Та бүгдээрэнд нь эзний өдрийн мэнд хүргэе. Тэгээд та бүгдээрээ өдөр бүр эдгэрч чөлөөлөгдөж байгаа юу? Өдөр бүр хийж байгааз амин тий. Өдөр бүр эдгэрч чөлөөлөгч байгаа маш чухал. За өнөөдөр сэтгэл хөдлөлөө захирах нь чухал гэдэг сэдвээр ярина. За түлхүүр ишлэн 3 дугаар Иоханнаас нэг л бүлэгтэй. Тэрний 3 дугаар ишлэн. За хайрт минь сэтгэл тань амар тайван байгаагийн адил бүх зүйл тань сайн сайхан байж эрүүл энх байгаасаа хэмээн би залбирч байна гэж. Хайрт минь гэж байгаа нь итгэгч хүмүүс итгэгч хүнтэй хандж байгаа гэсэн үг тийм. Beloved гэсэн. За эхлээд залбирчээ. Эзэн минь танд талархаж байна. Үнэхээр их талархаж байна. Таны үгийг бид нар өнөөдөр шууд хүлээж авч байна эзэн. Та энэ үгээ харин биднэрт задлж ойлгуулж өгөөрэй гэж гуйн залбирч байна эзэн. Таны үгэн дотор шумбах, умбах үнэхээр сайхан эзэн. Та бидний үгээрээ урамшуулдаг, та бидний үгээрээ удирддаг, чиглүүлдэг, та бидний амьдралыг үгээрээ хөтлөн дагуулдаг үлээ эзэн. Энийг хүлээн зөвшөөрөд биднэрт их хугацаа орсон ч бид нар харин өнөөдөр энэ дээр зогсож байгаа гэдэгтээ үнэхээр бат итгэлтэй байна. Эзэн танд талархъя, үнэхээр их талархъя. Эзэн Есүс Христийн нэрээр талархан залбирч байна. Амен. За энэ 3 дугаар Иохан бол Иохны итгэгч нарт бичсэн хамгийн сүүлчийн захидал байгаа. Тийм ээ. Маш богинохон. Гэхдээ энэ бичгтээ энэ захидлаа Гайс гэж хүнд хаягалсан хандаж бичсэн байдаг. Тэгэхээр энэ Гайс гэж хүн хинбэ гэж бид нар мэдэхгүй. Тэр үед урд нь өмнөх ишлүүдэд гарч ирсэн тэр Ромын зуутын дарга байсан уу мэдэхгүй. Янз бүрийн тайлбарж явдаг хэм мэдэхгүй. Харин энэ Иохан бол энэ эзэнд үйлчилж байгаа нэг үйлчлэгч хандаж бичиж байгаа. Тэгэхээр тэр үйлчлэгч хүн бол эзний үнэн дотор яг хуурамч багш нартай тэмцэж үйлчлээ хийж байгаад нь талархаж бичсэн ийм үг байгаа. Тэгээд гол үг нь юу гэж байгаа гэхээр сэтгэл тань амар тайван байгаагийн адил бүх зүйл танд сайн сайхан байж эрүүл энх байгаасаа хэмээн би залбирч байна гэдэг. Тэгэхээр энэ эзэн үнж үйлчилж байгаа энэ хүний төлөө Иохан талархаад Иохан бол энэ үед бол нэлээд нас өндөр гарсан байж байгаа шүү дээ. Энэ бол манай эртний 90-ад онд байгаа. 90-ад онд байгаа байхгүй юу? Тэгээ Иохан ганцаараа тэр 12 дагалдагчтай ганцаараа амьд үлдсэн. Бус нь бүгдээрээ алагдсан. Бага тийм ээ. Сайн мэдээний төлөө алагдаад нас орсон. Иохан ганцаараа үлдсэн үедээ энэ бичсэн юм захиа байж байгаа. Тэгэхээр Иесустэй амьдд нь үйлчижсэн хүмүүсээс ганцаараа амьд байгаа гэсэн үг байна шүү дээ. Тэгээд бусад итгэгчтэйгээ зоригжуулдаг, удирдах, залдаг ийм хүн байгаа тийм ээ. Гэхдээ алсаас байгаа. Захидлаар бичиж байгаа нь алсаас гэсэн. Тэгэд Иоханд юу дурдсан бэхээр Гайс гэж ийм үйлчлэгч үйлчилж байна. Тэгэд ганц үннээр үйлчилж байгаа үйлчлэгч байна. Тэр чуулган дотор анхны үеийн чуулганууд явж байгаа штэ 90-ад онд чинь. За тэгэд хуурамч багш нарын тэмцэлтж байгаа юм байна. Гэхдээ яг сэтгэлийнхаа амар тайван дотор тийм сэтгэлийнхаа амар тайван дотор тэмцэлтж байгаа гэдгийг харуулсан. За тийм учраас Иохан юу ерөөж байна? Эрүүл энх байгаасаа бүх зүйл нь сайн сайхан байгаасаа гэж ерөөж байгаа байхгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ ишлэл дотор итгэгч нарт зориулсан Бурхны хүслүүд ерөөлүүдийн дотор байгаа байхгүй. Нэгдүгээрт нь Бурхан юу хүсдэг өдөр биднэрт бүх зүйлтэй сайн сайхан байгаасаа гэдгүүл биднэрт материалын ерөөлүүдийг үнэхээр хүсдэг байна. Хоёрдугаарт нь эрүүл мэндийг бид нар эрүүл энх байгаасаа гэж үнэхээр хүсдэг. Энэ Бурхны хүсэл. Гуравдугаарт нь бидний сэтгэлийн авралыг аваасаа гэж хүсдэг. Энэ сэтгэлийн авралыг аваад явж байгаа хүнийг энэ Гайсийн жишээгээр биднэрт харуулж байна те. Сэтгэлийн авралыг авж байгаа хүн бол маш амар тайван, сэтгэл нь амар тайван дотор байдаг гэж байна тийм ээ. За энэ харах юм бол би хаалтан дотор их өгнүүдийг юунд сэтгэлийн авралыг зааж байна гэхээр сэтгэл тань амар байгаа тий. Яг энтэйгээ адилхан бүх зүйл чинь сайн сайхан байх болтугай. Материалын зүйлээр хангах болтугай.
Ягаад гэвэл энэ гайс тэрүүгээр явж байгаа сайн мэдээний үйлчлэгчдийг хүлээж аваад зочлоод өрөөгöd гаргадаг гэдгийг сонссон мэс. Та нар цааш нь унших юм бол тэр байж байгаа тийм ээ. Тэгээд энэ байдлаараа бас эрүүл их үйлчлээсэй гэж өрөөж байгаа. Энэ бол эрүүл мэндийн өрөөл. За энэ гурав бол Бурхны итгэгч хүмүүст хүсдэг гол хүслүүд байгаа. Энийг бид нар бол мэдхэн чухал. Тиймээс бид нарыг Бурхан улам их эдгэж чөлөөлөх гэдэг гэдгийг бид нар ойлгох ёстой. Тэгээд эдгэж чөлөөлснөөр бид нар сэтгэлийн авралыгаа авах гээд явж байгаа. Тийм ээ. Тэгээд бид нар энэ сэтгэлийн авралыгаа яагаад энэ төвшин энэ шатанд өнөөдөр авчваа гэх юм бол бид нар амар тайван байгаагаараа мэдэрдэг гэсэн үг. Амар тайван байж бол бид нар авцсан. Тэгэхээр та нар бүгдээрээ бид нар тэр усаар эдгэрэл чөлөөлтөнд орсон те амар тайван авсан уу? Тийм ээ. Тэрнээс хойш амар тайван байна уу? Тэр амар тайвнаа хадгалж гин үү? Энэ бол маш их чухал зүйл байж байгаа. Тэгэд энэ рүү чиглэсэн зүйлүүдийг өнөөдөр бид нар ярих болно. Бидний хамгийн гол зүйл ч юм бол тэр амар тайвныг бид нар хэр удаан хадгалах вэ тийм ээ? Хэр тогтмол байлгаж чадах вэ гэдэгт чиглэх байгаа. Тэгэд хэр удаан байлгах вэ гэдэг бол бидний оюун бодлоо хэр хурдан өөрчлөхөөс шалтгаална тийм. За бид нар одоо нэг томьёог сайн мэднэ тийм ээ. Сэтгэл гэдэг бол энэ дээр гарах сэтгэл хөдлөл, нэмэх нь хүсэл, нэмэх нь бодол, тэнцүү сэтгэл яг юм ба. Гурван зүйлээс бидний сэтгэл тогтдог байж байгаа. За бид нэр бодлоо өөрчлөхөд хэлсэн байна тийм. Бодол 3 дахьт ногоос бодлоо өөрчлөхөөс бодлын өмнө бидний хүсэл явж байгаа. Тэгээ хүслийн өмнө бидний сэтгэл хөдлөл явж байгаа байхгүй юу? Тэгээ сэтгэл хөдлөлөөс бидний хүсэл үүснэ, хүслээс бидний бодол тогтдог байж байгаа тийм ээ. Тэгжээж энэ гурав чинь нийлж бидний сэтгэлийг бий болгох. Бид нар өнөөдөр амар тайван байх уу? Эсвэл амар тайван биш байх уу гэдэг нь энэ гурван зүйлээс шалтгаална гэсэн үг болж байна тийм. За Ром 12-ын 2-оос 3-т энэ үеийн явдалд бүү нийцэгтэн харин зүрх сэтгэлээ шинжилснээр өөрчлөгдөж Бурхны хүсэл юу болохыг тухайлбал сайн, тааламжит, төгс төгөлдөр хүслийг батлагтан. Учир нь надад өгөгдсөн нэгүслэр би та нарын дунд буй хүн бүрд хэлье. Өөрийнхөө талаар бодох ёстойгоос илүү дээгүүр бүү бод. Харин Бурхны хүн бүрд ногдуулсан итгэлийн хэмжээний дагуу эрүүл ухаанаар бодоо гэж хэлж байна. За энэ ишлэл биднэрт нэг сараас эхэлж энэ ишлэлтэй бид нар зууралдж байгаа тийм ээ. Түрүүчийн 7 хоногт Энди пастор бас энэ ишлэл дээр ярьсан байж байгаа. Бодол санаагаар шинжлэхтэй холбоотой. Тэгэхээр бидний сүнслэг тултантай холбоотой маш нарийн зүйлүүдийг 5 зүйлийг энэ ишлэлд хэлсэн байгаа. Нэгдүгээрт нь энэ үеийн явдалд бүү нийцэгтэн гэж байна тийм ээ. Дэлхийлэг зүйлүүдтэй битгий зуралт гэж байна тийм ээ. Нэг хөл нь дэлхийд нөгөө хөл нь Бурхны хаанчлалд байх ёсгүй. Хоёр хөл нэг л газар байх ёстой тийм. Эсвэл дэлхий дээр эсвэл Бурхны хаанчлалд байх ёстой. Тэр зогсох газараа өөрсдөө сонгож ав гэдгийг энд хэлж байна тийм ээ. За хоёрдугаарт нь зүрх сэтгэлээ шинжилснээр өөрчлөгдөнө гэж байна. Тэгээ зүрх сэтгэлээ яаж шинжлэх вэ гэвэл бид нар бодлороо өөрчлөнө гэдэг. Энд пастор түрүүчийн 7 хоногт ярьсан тийм ээ. Бодлоо өөрчлөнө. Тэр бодол чинь бидний зүрхийг өөрчилдөг. Тийм учраас бид нар бодлоо өөрчлөх ёстой гэдгийг. За 3 дугаарт нь Бурхны хүсэл юу болохыг тухайлбал сайн, тааламж, төгс төгөлдөр хүслийг батлагтун гэж байна. Тэгэхээр Бурхны хүслийг мэдгэж байна. Тэгэхээр бид нар өнөөдөр өгсөн энэ Иохан 3 дугаар Иоханд өгсөн ишлэлээр бид нар Бурхны хүслийг мэдчихлээ тийм ээ. Бурхан биднийг материалгаар өрөөх гээд идэх юм байна. Биднийг эрүүл байлгах гээд байдаг юм байна. Бидний сэтгэлийг аврах гээд идэх юм байна гэсэн. Энэ хүслийг бид нар мэдэх хэрэгтэй. За энэ хүслүүд нь бол сайн хүсэл, тааламжтай хүсэл, бүр төгс төгөлдөр хүслийг бид нар мэдэх хэрэгтэй. Ингээд задлаад бид нар цааш нь бүр нарийн ойлгох хэрэгтэй зүйлүүд байгаа шүү. За дөрөвдүгээрт нь өөрийнхөө талаар бодох ёстойгоос илүү дээгүүр бүү бодоо гэж хэлж байна тийм ээ. Бид нар дандаа өөрийгөө боддог. Хуваа хичээсэн байдаг.
Тэгээ өөрийгөө дандаа хүмүүсийн дээгүүр тавьдаг байж байгаа тийм. Тийм учраас бид нар ерөөсөө даруу биш. Тийм үү? Тэгээд даруу байх гэсэн. Өнөөдөр бид нэр гимшлийн залбирлууд хийсэн те. Гимшлийн залбирлууд юунд чиглэсэн гэхээр өөрийгөө даруу байх гэж бид нар чиглэсэн. Бид нар Бурхны өмнө, бусдын өмнө бид өөрсдөө даруу байх ёстой. За 5 дугаарт нь харин Бурхны хүн бүрд ногдуулсан итгэлийн хэмжээний дагуу эрүүл ухаанаар бодоо гэж. Тэгэхээр итгэл хаанаас ирдэг вэ гэхээр Бурхны үгээр биднэрт ирдэг тийм ээ. Тэр үгийг ямар хэмжээгээр авч яан тэрүүгээр бидний итгэл өсөж идэг. Хүн болгоны итгэлийн хэмжээ өөр. Тэгэхээр итгэлийнхаа хэмжээний дагуу бид нар эрүүл ухаанаар бодно. Тийм ээ. Өнөөдөр хүн болгон адилхан бодох албагүй. Өөр адилхан эдгэрэх албагүй. Өөр төвшөнд эдгэрэл итгэл явагдана тийм ээ. Харин бид нар итгэлээ өчигдрийнхаас өнөөдөр өсгөөд явах хэрэгтэй. Тийм ээ. Тэгээд тэр итгэлээрээ бид нар бодлоо эрүүлжүүлээд явах хэрэгтэй. За энэ 5 чухал зүйлийг бол энэ Ром номонд хэлсэн байдаг. Энэ бол зүгээр Магдан дууныханд зориулсан ишлэл биш. Энэ бол бүх итгэгчдэд зориулсан ишлэл гэдгийг бид нар бодох хэрэгтэй. За энэ зүйлүүдийг хийхэд биднэрт биеэр шууд те шашинлагаар хийх зүйлүүд бол маш бага. Дандаа бидний дотор болно. Бидний зүрхэн дотор, бидний тархин дотор, сүнсэн дотор, сэтгэл дотор болох зүйлүүд дандаа дотор болох зүйлүүд байгаа. Яагаад гэх юм бол шинэ гэрээний үеийн сүнслэг тулдаанууд дандаа бидний толгойд болж идэг те. Бидний толгой дотор. Бид нар авралыг авсан цагаасаа эхлээд сүнслэг тулдаанд орчихсон угаасаа. Тэ. За тэгээд бид нар бодол болгонтойгоо тулалдах шаардлагатай болно. Бодол бүрийн цаана хэн байна? Бурхан байна уу? Муу сүнс байна уу? Эсвэл би өөрөө байна уу? Тийм ээ. Гомдол байна уу? Шаналл байна уу? Тэрийг дандаа бодох хэрэгтэй болно. Ямар сүнс байна гэдгийг бид нар бодох хэрэгтэй гэсэн. Тэгээд бодол бүрээ Христэд тушаана. Тийм ээ. Буруу бодлуудаа гэмшин, буруу бодлуудаасаа татгалзна, буруу бодлуудаа бид нар явуулна. Тийм ээ. Харин зөв бодлоо юу яах вэ? Зөв бодол өгсөний төлөө бид нар эзэнд талархна. Тийм ээ. Эзнийг магтаж алдаршуулна. Энэ бол шинэ гэрээний үеийн итгэгчдийн бид нарын хийх гол зүйлүүд байгаа. Одоо бид нар эдгэрэл чөлөөлөлт авлаа, дараа нь хийх бидний гол зүйлүүд бол бид нар бодолтойгоо ажиллах. За тулалдааныг ойлгохын тулд бид нар тийм бит тулалдааныг бид нар эхлээд ойлгох хэрэгтэй. Тэгэхээр хуучин гэрээнд бол маш их тийм бит тулалдаануудыг дүрсэлж харуулсан байдаг тийм ээ. За нэг тулалдааны талбар дээр хэдүүлээ очие. Өөрөөр хэлбэл бид нар сүнслэг тулалдааныг бит хэлбэрээр харж байна гэж бодоорой. За Хаадын дэд номны 13-ын 14-өөс 19. Илиша түүнийг өхөлт хүрэхээр өвчтөй болоход Израилийн хаан Йош түүн рүү ирээд түүний өмнө уйлан эцэг минь Израилийн тэрэг ба мортно гэв. Илиша түүнд нум сумаа ав гэхэд тэрээр нум сумаа ав. Тэрээр Илиша Израилийн хаанд гараа нуман дээр тавигтун гэхэд тэрээр гараа тавьсан бөгөөд дараа нь Илиша түүний гар дээр өөрийн гараа тавив. Илиша зүүн зүг харсан цонхыг нээ хэмээхэд тэр онгойлгов. Дараа нь Илиша харвахтун гэсэнд тэр харав. Илиша энэ ялалтын сум буюу Арамыг ялах ялалтын сум. Учир нь та нар Афект арамайчуудыг цохин хүйс тэмтрэх болно гэв. Дараа нь тэр сумнуудаа ав гэхэд хаан сумнуудаа ав. Тэрээр Израилийн хаанд газрыг цохигтун гэхэд хаан 3 удаа цохиод болив. Иймээс Бурхны хүн түүнд уурлан чи 5 юм уу 6 удаа цохих байсан юм. Тэгсэн бол та бүрэн устгаж дуустал Арамыг цохих байсан юм а. Харин одоо та Арамыг 3 удаа цохих болно гэж хэлэв гэж. За энд юу болж байна гэдгээр. За хуучин гэрээнээс энэ хэсгийг уншаагүй бололж тайлбар хийлээ. За Илиша бол Илиягийн шав байсан Илиягийн тослохоог 2 дахиж авсан иш үзүүлэгч байгаа тийм ээ.
За энийг бол тэр Израилийн хаан Йош мэдж байгаа. Илиша тэр Израилийн хаан ч ирдэг байсан, Юдагийн хаан ч ирдэг байсан. За тийм учраас Израилийн хаан нэгдүгээр эцэг минь гэж байгаа нь Бурхан өөрсдийнхээ дээр тавьсан сүнслэг удирдагч гэдгийг ойлгож байгаа учраас эцэг минь гэж хэлж байна, тийм ээ. Тэгээд Илиягийн тослог авсан гэдэг. Илия морд тэрхтэйгээр дэшээ эзэн рүү явсан байдаг, тийм ээ. Чарет гэдэг. Гал дунд тэр морд тэрхтэй явсан. Тэгэхээр тэр тослогыг авсан гэдгийг мэдж байгаа учраас Израилийн тэрэг ба мортно гэж ингэж дуудаж байгаа байхгүй юу. Тэгэхээр хаан болвол Илишаг Бурхантай холбох гол хүн гэдгийг үнэхээр хүлээн зөвшөөрсөн учраас ингэж хэлж байгаа. Илиягийн хийсэн гайвшигтаас 16 хуучин гэрээнд бичигдүүлсэн байдаг. Илиша бол тэрийг бүр 2 дахин хийх болгож 33 гайхамшигыг хийсэн байдаг байгаа байхгүй юу. Тийм учраас хаад үнэхээр Илиша руу ирдэг байсан, тийм ээ. Бүр дайсных нь хаад хүртэл Илишаг мэдэрдэг байсан байж байгаа. Дайсны төлөвлөгөөнийг хүртэл Илиша мэдж хэлдэг байсан байж байгаа. За тэгэхээр энэ хаан бол Илиша руу үнэхээр уйлж ирэхээс өөр аргагүй байсан. Уйлаад ирсэн байхгүй. Яг тэгвэл бүр юунууд дайснууд нь бүр ингээд хуарагдсан байгаа байхгүй гадаа. Израильчуудыг авах гээд бүр. За тэгээд ялалт эзнээс ирдэг гэдгийг мэддэг учраас Бурханаас асуух гэж ирж байгаа гэсэн үг. За тэгэхэд Илиша бол тэр үед ямар байсан? Хэвтэрт орсон байсан байхгүй юу? Үхэл түргэх өвчтэй болсон байсан. Тэгээ эзэн авах гэжээс яг тэр үед нөө. Тэгтээ тослогоо нь хэвээрээ байж байгаа. За тэгээд Илиша орноосоо босоод тэр хааныг тэр зүүн цогыг нэ гэдэг нь юу гэж байгаа тэр арамайчууд зүүн зүгтсэн байхгүй юу? Тэр зүүн талын цогыг нээгээд тэр сум тавихт нь тэр суман дээр нь тэр ном сумаар тултж байгаа гараа тавьсан. Тэгээ Илиша гараа тавихад тэр хаан бол ялалтыг мэдэрсэн байгаа байхгүй юу? Тэр ялалт Бурхан яг ялалтыг өгсөн байна гэдэг. Тэгээ ялалтыг мэдэрсэн хэрнээ тэр ялалтаа тунхаглаад тийм ээ газрыг цохих гэдэг тэр ялалтаа тунхаглал эзэнт таларх гэд хэлэхэд тэр бол дутуу яг тэрүүхэн хооронд тий ялалтыг авцсан хэрнээ тэр дутуу 3 удаа сумаараа газрыг цогсон байгаа байхгүй тий. Тэг чи бид нар сая тэр 3 эсрэг 3 сагсны тэмцээн дээр хүмүүс ялалтаа тунхаглаж байгааг яаж харж байна? Хэд хашгирж байна? 3-аас олон шүү дээ. Хашгираад дэвслээд чардлаа тэг гараа хэд савчиж байна те. Ялалтыг тэгж тунхагладаггүй тэр итгэвч хүмүүс хүртэл мэдчихэж шүү дээ яаж ялалтыг яаж тунхаглахаа те. Гэтэл энэ хаан бол 3 удаа байсан. Маш сул тагларсан. Тэгээ Илиша хэлж байгаа те. Тэгэхээр ялалт яах чи 3 удаа ялна. Тэгвэл тулалдаа хэд болохыг мэдэхгүй шүү дээ. Тэр чинь тулалдаан болохт чинь нэгэн давшаал нөгөөх нь ухраал дахиад давшаал ухраал бөө юм болдог үстэй. Тийм ээ? Заримдаа гацаа хийгээл ингээл бөөн тагц бөө юм болдог үстэй тийм. Тэгсэн чинь тэр тулалдаан 3 удаа ялна гэсэн. Тэг яг тэрүүгээр болсон 3 удаа л ялсан байдаг. Арамчууд яг 3 удаа ялсан. Тэрнээс хойш Израильчууд бүр ялагдсан байдаг. Тэ? Цөллөгт явсан байдаг. Тэгэхээр бид нар тэр чөлөөлтийг авчаад энэ ялалт бол чөлөөлөлт те. Чөлөөлтийг авчаад тэр ялалтаа тунхаглаж сурах хэрэгтэй байхгүй юу? Эзэнт талархах хэрэгтэй те. Энэ чухал зүйл. Яг бид тулалдаан дээр харагдсан. Тэгэхээр бид нар энэ ялахын тулд бид нар дайснаа сайн мэдэх хэрэгтэй тийм ээ. Сайн мэд. Хэний эсрэг тулалдаж байна? Бидний хувьд бол тэр дайсны хангалттай бид нар үзээ ядах хэрэгтэй байхгүй юу? Бид нар хүмүүсийг үзээ ядахгүй, Бурханд гомдохгүй. Харин муу сүнсийг бид нар үзээ ядах хэрэгтэй байхгүй юу? Тэр үзээ ядалтаар бид нар тэмцэх хэрэгтэй байдаг тийм. Тэгээ Бурханы чиглүүлэг илчлэлтийг бид нар хүлээж авах хэрэгтэй байдаг. Тэгэхэд ялалтынхаа төлөө тууштай байх хэрэгтэй байдаг тийм. Ийм зүйлийг энд хэлж өгч байгаа.
Тэр хуучин гэрээний дайн тэр бит дайнуудыг дүрсэн ч гэсэн тэр дайн болгоно нь бол сүнслэг дайн байсан байхгүй юу? За энийг бид нар юунаас харж болох вэ? Йошуа номон дээрээс бид нар харж байна. Йошуа номын 11-ийн 18-аас 23-т. Йошуа эдгээр бүх хаадтай урт хугацаагаар дайн хийв. Гибеоны оршин суугч хивчүүдээс өөр Израилийн хүүгүүдтэй найрамдал тогтоосон хот нэг ч байсангүй. Харин бүх хотуудыг тулалдан авсан. Учир нь эзэн тэдний сэтгэлийг хатууруулад Израильтай дайтуудлахаар ирүүлсэн нь Мосед эзний тушаасан ёсоор Израиль тэднийг бүр мөсөн ямар ч өршөөлгүйгээр устгахын тулд байв. Тэр цагт Йошуа ирж Хеброн, Дебир, Анаб, Юдагийн бүх уулархаг нутаг болон Израилийн бүх уулархаг нутгуудаас Анакчуудыг таслан устгав. Йошуа тэднийг хотуудтай хамт бүр мөсөн устгасан билээ. Израилийн хүүгүүдийн нутагт нэг ч Анак хүн үлдсэнгүй. Зөвхөн Газ, Гат болон Аштодод зарим нь амьд үлджээ. Тиймээс Мосед эзний айлсан бүхний дагуу Йошуа бүх нутгийг аваад үүнийгээ овгийн хуваарлтын дагуу Израильд өвлүүлэн өгөв. Ийхүү тэр нутаг дайн дажингүй болвоо гэж хэлсэн байна. За Йошуа бол хамгийн их ялалтыг хийжсэн тийм ээ. Бурхан Ерихог ахуулахын тулд Йошуаг зүгээр л тэр хэрмийг хэдэн удаа тойргсон. Хэдэн удаа тойрлоо? 6 удаа тойроод 7 дахь тойрог дээр нь хэрмийн зүгээр нураагаад өгсөн шүү дээ. Йошуагийн хийсэн юм юу? Зүгээр л бүрээ үлээгээд алхаадсан. Эзэн алдрыг өгөөл исэн гэсэн үг тийм ээ. Тэгэхэд Ерихогийн хэрмийг нураагаад Израильчууд авцсан байдаг тийм ээ. За тийм маягаар ингээд тулалдаад лсэн Йошуа. За зарим газар сэлмээр тулалдсан, жадар тулалдсан мэдээж те. Тэгэхэд яагсан гэж байна. Гибеоны оршин суугч хивчүүдээс энэ оршин суугчдыг яасан гэхээр Йошуа хуурагдсан байхгүй юу? Хэдэн хүмүүс уруу дараа хувцастай ирээд хуурж агаад те. Тэгээд тэднийг эзлэх гүгсэн гэрээгээд дараа нь мэдсэн чинь өөрсдийнх нь дайснууд байсан байхгүй юу? Тэгсэн Израильчүүдийн нэг хэсэг болж ирээд өрөвдүүлж аваад яасан. Тэгээд тангараг тавьсан учраас тэднийг орхисон байхгүй юу? Тэгээд эдгээр дараа нь маш их төвөгддөг те. Тэрийг бид нар мэднэ. За энд бас юу гэсэн? Газ, Гат болон Аштодод зарим нь амьд үлддэг. Бүх хотуудыг устгасан ямар ч өршөөлгүйгээр эзэн устгах гэсэн бүр мөсөн устгах гэсэн байхад Газ, Гат, Аштодод зарим нэгэн Анак хүмүүсийг үлдээсэн. Энэ хүмүүс нь дараа нь Израильчуудад маш их гай болсон те. Энэ хүмүүс ямар хүмүүс байсан бэ гэхээр тэр аврах хүмүүсийн удмууд байсан байхгүй юу? Тэр хүмүүс. За ямар гай болсныг бид нар мэдсэн тийм ээ. Самсонд Газын нутагт филистичүүдэд тийм ээ. Самсон Делайлагаар дамжуулаад ялагдсан байдаг. Газын нутаг. 1-р Самуэль 15-д Саул Амалекчуудыг бүр мөсөн дар гэж хэлэхэд тий хамгийн сайн малуудыг аваад үлдсэн байдаг. Тий малыг ч гэсэн битээ ав гэж хэлсэн байхад энэ Йошуагийн тэр дуулуургүй байсан зүйл дараа нь ингэж нөлөөлсөн байхгүй юу? 1-р Самуэль 15-д Давид хаан Голиаттай тулахдахад тэр Голиат хаанаас ирсэн байдгүй? Гатаас ирсэн байдаг. Йошуагийн тэр заримын үлдээсэн газараас Голиат аврах хүн гараад ирсэн байдаг байхгүй юу? Тэгэхээр бид нар өнөөдөр нэг мөсөн нэг бүрчлэн цэвэрлэгдэхгүй бол тэр жижигхэн тэр муу сүнс чинь хизээ нэгэн өдөр бидний амьдралд аврах хүн болоод гараад ирнэ. Тэ? Битэр. Тийм учраас бид нар өнөөдөр л тэр тулалдааныг хийх ёстой байдаг. За Самуэлийн тэр жишээг бид нар бас дахиад уншаад байгаа тийм ээ. 1-р Самуэль Саулын жишээ. Самуэль 15:22-оос 26 дээр. Самуэль эзний дуу хоолойг дуулууртай дагах нь эзэнт шатаатал тахил өргөлүүдийг өргөлж баярлуулахаас илүү босов. Харагтун дуулууртай дагах нь тахил өргөхөөс илүү, сонсож дагах нь хуцын өөхнөөс илүү. Учир нь тэрслэх нь ид чидийн нүгэл адил
захирагдахгүй байх нь гэм ба шүтээнд мөхөхтэй адил лээ. Чи эзний үгээс татгалцсан тул эзэн чамайг хаан байлгахаас татгалзлаа. Саул Самуэлд би нүгэл үлдэв. Би ард олноос айж тэдний үгийг дагсан учраас эзний тушаал болон таны үгийг үнэхээр зөрчлөө. Тиймээс одоо миний нүглийг уучилж надтай хамт буцагтун би эзэнд мөргөл үлдээ хэмээн өгүүлв. Гэвч Самуэль Саулд би тантай хамт буцахгүй. Учир нь та эзний үгнээс татгалцсан бөгөөд эзэн ч таныг Израилийн хаан байлгахаас татгалцсан билээ гэв. Саулыг тулдаанд орхоос нь өмнө өмчин ишгч битгий аваарэ гэж хэлсэн те. Нэг ч хүн битгий үлдээгээрэй гэж хэлсэн те. Тэгсэн чинь Саул яасан? Нүдэнд нь тэдний мал маш сайхан харагдсан. Тарган цатгалан харагдсан. Тэгээд дараа нь Самуэль ирээд яагаад энэ малуудыг авч байгаа юм бэ? Яагаад энэ төрөнгүүдийг авч байгаа юм бэ гэж хэлэхэд би эзэнт дахил өрөх гэсэн юм а гэж хэлсэн. Тэгэхээр өөрийгөө зөвтгөж байгаа байхгүй тий, justify зөвтгөж байгаа. Эзнийг л дуулууртай байх ёстой, дагах ёстой байдал гэсэн тийм ээ. Тэгэхээр эзэн бол юу гэж үздэг вэ гэхээр хэлсэн байгаа тэрслэх нь ид шидийн нүгэлтэй адил. Саул тэрсэлсэн байхгүй юу? Тэрслэнтэй тэрсэлж байгаа нь ид шидийн нүгэл гэдэг нь хуурамч шүтэн шүтэж байгаатай адилхан тий. Бид нар өнөөдөр дуулуургүй хандж байвал бид нар буцаад нөгөө буддаа руугаа очсон гэсэн үг байхгүй тий. Буцаад бид нар нөгөө бөөр рүүгээ очсон гэсэн үг байхгүй. Тэрнтэй адилхан эзэн ингэж үзэж байгаа байхгүй юу? Энийг бид нар ойлгох хэрэгтэй тий. Англиар бол ингэдэг delayed obedience is quick rebellion гэж хэлдэг байхгүй юу? Тий. Дуулууртай байхаас зайлсхийх нь тийм ээ маш хурдан тэрсэлж байгаа явдал гэж хэлдэг байхгүй. Тэгэхээр бид нар дуулууртай дагах хэрэгтэй. Тэгээ буруу хийсэн бол Самуэль ирж хилтэл нь Саул ерөөсөө гимшээгүй яваадсан байхгүй. Тэгэхээр шууд дуулуургүй байсан дээр нь эзэн хаан байх эрхийг шууд хасцсан тий. Гимшгэд оройтсон байгаа байхгүй. Тэгээ тэгсэн чинь Самуэль хэлсний дараа бөөн тайлбар тавьсныхаа дараа Саул би нүгэл үлдвэ. Би хүмүүсээс айсан юм аа. Тэ ард олноос айсан юм аа. Тэдний үгийг дагсан юм аа. Хүмүүс рүү чигч байгаа байхгүй юу? Тэ тийм. Тэгтээ аль хэдийн оройтсон. Хаан байхаас нь татгалцсан байсан. Сүнслэг дан яг энэтэй адилхан. Бид нар эзэн гимш гэж зүрх сэтгэлд хэлсэн бол бид нар шууд л гимших ёстой. Тийм ээ? Татгалзах гэсэн бол бид нар шууд татгалзах ёстой. Чөлөөлөгдөх гэсэн бол бид нар шууд чөлөөлөгдөх ёстой. Энэ бол бид нарын дуулууртай байх ёстой зүйлүүд байна. Тэгэхээр хуучин гэрээний дайнуудыг бид нар уншихдаа ямар амар юм болж исэн бэ гэж унших биш, тийм ээ? Юу гэхээр сүнслэг дайныг бид нар эзний зааснаар л гүйцэх ёстой мэ гэсэн ийм сурамжийг бид нар авах ёстой. Дутуу орхиж болохгүй, гүйцэлгүй орхиж болохгүй гэдгээ бид нар ойлгох ёстой байдаг. Бид нар Иесусыг аврагчаараа хүлээж авахтаа л сатантай их энэ дайнд яваад орсон. Тэ? Бид нар сонголтоор орсон гэсэн үг байгаа шүү. Бид нар харин тэр тулдаа нэг ойлгохгүй явсан байж магадгүй. Харин бид нар тулалдъя гэж зөвшөөрсөн үед эзэн хамт тулдаад. Угаасаа бидний өмнө алхаж идэг. Тэгэд хамт тулалдаад явж идэг байгаа. Тэгэхээр бид нар өдөр бүр тулалдаанд байгаа гэдгээ бид нар ойлгох хэрэгтэй. За бид нар ингээд сүнслэг тулалдаанд ороход юу болдог вэ гэдгийг Матай номын 12-ын 44-өөс 43-аас 44-т хэлсэн байгаа. Бузар сүнс хүнээс гарахдаа усгүй ангамл газраар хэрэн хисэж амралтыг хавьж түүнийгээ олдоггүй. Тэгээд тэр би хаанаас гарлаа тэр гэртээ эргэж очие гэж хэлдэг. Буцаж ирэхэд нь түүнийг хэн ч эзлээгүй бөгөөд шүүртсэн цэгцтэй болсон байхыг тэр хардгаа гэж. Тэгэхээр бид нар одоо ингээд цэвэрлэгдэж чөлөөлөгдсөн байхыг байдаг тийм ээ, нөгөө муус ус гараа авцсан шүү дээ. Тийм. Тэгээд цэвэрхэн болцсон сууж итл нь нөгөө муус ус чинь ингээд
өөр бие хайж явж байгаад өөр бие олдохгүй болохоор буцаад гарсан газар руу очие гэдэг ирдэг. Тэ? Одоо биднээс гарсан сүнсч буцаад ирэх нь шүү дээ. Тэгэхэд ирэхэд нь болохоор бид нар нэх гоё шүүрдэгдсэн, цэгцтэй болчихсон, цэвэрлэгдсэн байж хана тэ. Өөрөлдвөл муу сүнс харахтаа юу гэж харах вэ? Бүр их зайтай болцсон, бүр олон сүнс орохоор болцсон байна гэж харах нь шүү дээ. Ойлгож байна уу? Ямар үед тэгж харах вэ? За Матай 12:45 дээр хараа. Муу сүнс бүр яах нь вэ? Тэгээд тэр яаж өөрөөсөө дор гэж байгаа байхгүй юу? Өөрөөсөө дор өөр олон сүнсний хамт тийшээ орж тэндээ амьдардаг аж. Өнөө хүний хувьд сүүлчийн байдал анхныхаасаа бүр дорддог. Энэ муу үеийн ч мөн тийм байх болно гэж айлтгав гэж. Тэгэд тэр муу сүнснүүд ирээд тэр сайхан цэвэрхэн цэгцтэй байж бол дахиад ороод бүр ганцаараа ирэхгүй шүү дээ. Бүр өөрөөсөө доор муу сүнснүүдийг авч ирж ороход тэгэд нөгөө хүн чинь яах вэ? Анхныхаа байснаас бүр 7 дор болох нь шүү дээ. Тэгээ бүр авралаар хайж магадгүй тийм байдал төрдөг байхгүй юу? Тийм юмнуудыг бид нар харж ирсэн тий. Тэгэхээр энэ хэн ч эзлээгүй гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр тэр хүн хуучин бодлоо орхиогүй, хуучин зуршлаа орхиогүй байгаа байхгүй юу? Тийм учраас тэр цэвэрхэн газар нь ариун сүнс орж ирээгүй, Бурхны үгээр дүүрэгдээгүй байна гэдгийг харж байгаа байхгүй. За шүүрдсэн байна гэдэг нь үгээр тэр бид нар чөлөөлөгдсөн байгаа. Тэр муу юмнуудаас салцсан байгаа нь л харагдаж байгаа. Цэгцтэй болсон гэдэг нь юу гэхээр биднэрт буруу байхгүй, биднийг зөвхт байдал дээр байж байгаа байхгүй юу? Бидний амьдрал яг зөв дараалалд орсон байж байгаа. Тийм зүйл. Тэг ганцхан хэн ч эзлээгүй гэдэгтэй. Тэр хэн эзлэх ёстой байсан бэ гэхээр ариун сүнс эзлэх ёстой байхгүй. Ариун сүнс гарсан зай талбай байсан. Тэгсэн чи бид нар тэр Бурхны үгийг уншаагүй, тэгээ Бурхны үгээр тэр газрыг дүүрээгүй учраас муу сүнс буцаад ирээд орох нь байна гэсэн. Өөрөөр хэлбэл бидний төрийн чинь нөгөө сэргээгцэн амьдралын хичээлээр юу гэхээр бид нар хаалга хаагаагүй байхгүй юу? Муу сүнсийг гаргачаад дэлгээтэй чигээр нь орхигдсон байж байгаа байхгүй юу? Тэр хаалга нээлттэй. Тэгэхээр хуучин бодол бидний хуучин санаанууд, хуучин хэв маяг, хуучин зан үйлүүд биднээс салаагүй байх юм бол хаалга нээлттэй үлднэ л гэсэн үг. Тэгэхээр бид нар эднэрээс салахын тулд зөвхөн муу сүнсийг хөөгөөд зогсохгүй тэр үр дүн гаргахын тулд бид нар яах вэ? Бодлоо өөрчилнө, тийм ээ? За тэр бодлыг юу өөрчлөх вөөр Бурхны үг өөрчилнө. Тэр Бурхны үгээр ч юм итгэл орж ирдэг. Тэгээд тэр итгэл өсгөөр бид нар зүрхэн дотор тэр итгэл зүрхэн дотор байгаа шүү дээ, тийм ээ? Үг тархинаас зүрхэнд орж ирэхэд итгэл болж байгаа, тийм ээ? Тэгээд итгэл орж ирэхээр бидний яг бодол өөрчлөгдөнө. Тэг. За бодол өөрчлөгдөхөөс өмнө би юу болохыг одоо бид нар ярилцах хэрэгтэй. Бид нар тэр муу сүнс эргэж орж ирэхдээ тэр хаалгаар орж ирэхэд юу болдгоо гэхээр сэтгэл хөдлөл тэр хаалгаар дагуулж оруулж ирдэг байхгүй юу? Ямар нэгэн сэтгэл хөдлөл. Одоо юу байж болох вэ? Тэ эдгээр чөлөөлөгдсөн багчин чи идэгрээгүй гэдэг үг тийм ээ? Өөр юу байж болох вэ? Чи тэрэнд гомдсон хэвээрэл байгаа штэ. Дандаа тийм сөрөг юмнууд биднийг айлгах зүйлүүд, тийм ээ? Гомдоох зүйлүүд, уурлуулах зүйлүүд, тийм ээ? Дарамтанд оруулах тийм сэтгэл хөдлөлүүд орж ирдэг байгаа байхгүй юу? Урд нь одоо бид нар юмнаас ингээд чочдөг гэсэн мэл эдгэр чөлөөлөлтөөр цочих зогсдог байгаа тий. Гэтэл бид нар хаалгаа нээсэн тэр дайцын сүнс биднэрт байхгүй гэдэг үгийг аваад тэрэн дотор босоогүй байх юм бол дахиад нэг гинтийн цочроо орж ирэхэд чочирснаасаа болоод нөгөө муу сүнс чинь буцаад ингээд ороод тиймэрхүү үйлдэлүүд болдог байгаа.
Тэр сэтгэл хөдлөөр муу сүнс буцаж орж ирсэж нэг гэмүүл бодол шиг юмнууд те сэтгэл хөдлөл болоод тэгээ бидний дотор тэр нэг онгорхоо хаалгаар буцаагаад муу сүнсийг оруулаад ирдэг гэж. Тэгэхээр өөрөөр хэлбэл муу сүнс бол ерөөсөө зорилгоосоо няцахгүй, дотлохоогоо зогсоохгүй. Харин бид нар л өөрсдөө бууж өгөөд няцах гад байдаг гэж байгаа тийм. Иохан 10:10 дээр хулгайч зөвхөн хулгайлан алж устгахаар ирдэг. Би тэднийг амьтаа бэлгсэн амьтаа байлгахын тулд ирсэн юм а гэж. Тэгэхээр бид нар эдгэр чөлөөлөгчөд сэтгэлийн амгаланд орцсон байхад нөгөө муу сүнс чинь буцаж ирээд тэр ирсэн амгаланд буцаагаад авахыг бодож штт тийм ээ. Тэгэх гэж ирж байгаа. Тийм учраас муу сүнс бол бидний байнгын сөрөг сэтгэл хөдлөлөөр бид нар руу дотолдог гэж байгаа тийм. Тэр сөрөг сэтгэл хөдлөл бид нарыг эргэлзүүлдэг. Тэгэхээр тэр эргэлзээ маань биднэрт хоёрдмал бодлыг бий болгодог. Тэгээд бид нар сөрөг бодлыг сонгодог байж байгаа. Ингээл буцаад муу сүнсийг оруулаад ирдэг. Тэгэхээр бид нар бодлоо яаж өөрчлөх вэ гэхээр бодлоо өөрчлөхийн тулд бид нар өөрсдөө хүслийг ямар нэгэн сөрөг хүслийг төрүүлэх байх хэрэгтэй. Тэр хүсэл бол сөрөг сэтгэл хөдлөлөөр бий болно, тийм ээ. Тэгэхээр бид нар яах ёстой гэхээр сэтгэл хөдлөлөө захирч сурах хэрэгтэй байна. Тийм ээ. Муу сүнсний уруу таталтууд бол дандаа сэтгэл хөдлөлтөөр суурилдаг. Тэгээ энэ бол сайхан штэ гэд муу юрмуу авч энэ бол сайхан гэдэг тий. Энэ бол гоё амттай тий. Нэг л амталчих тий. Нэг л сонсчих, нэг л удаа оччих гэд дандаа сайхан гэсэн үгнүүдийг хэлж муу юм руу аваачдаг байгаа. Тэгэхээр бидний сэтгэл хөдлөл гэж юу вэ? Сэтгэл хөдлөл бол юу фильм байж байгаа бид нэр англиар бол тийм ээ. Сэтгэл хөдлөл бол бидний юугаар орж ирдэг вэ? Бидний мэдрэхүүгээр орж ирдэг. Мэдрэхүү бол сенстэй, мэдрэхүүгээр орж ирдэг. Бид нар 5 мэдрэхүүтэй хардаг, сонсдог, амтдаг, үнэрлдэг, тэгээ хүтдэг, харьсаараа мэдэрдэг. Энэ 5 мэдрэхүү байгаа. Яг энэ 5 мэдрэхүүгээр л сэтгэл үрж байна. Энэ 5 мэдрэхүүгээр бид нар юмны сайхан мууг мэддэг байгаа шүү дээ, тийм ээ. Тэр дав авахтай хүртлээ энэ ч сайхан ингээд даргаар зузаа юм байна гэдэг. Энэ нимгэн гоё юм байна гэдэг мэдэрдэг байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд яг ийм зүйлүүд төр тийм учраас дандаа юмэг сайхан гоё тэ ийм мэдрэмжүүдийг өгөхтөр бол сурлуулдаг байгаа. Сэтгэл хөдлөл бол фильм буюу мэдрэмж, сенс бол мэдэрх байгаа. Одоо хуучин байгаа бид нар буцаж очиод бодох юм бол хуучин байсан зүйлүүд дандаа тийм байгаа тий. Зүгээр штэ нэг хундаг арх хуучгаар сэтгэл засаад гоё болчихдээ штэ гэл. Тэгж л анхуудаг үстэй хүн тий. Тамхи татгаар тайвширдаг ганц сурчих гэд. Ерөөсөө нэг юмнаас л эхэлдэг үстэй тийм юм тий. Бүх юм нэг л юмнаас эхэлдэг. Яг тэрнтэй адилхан. Тэр нь буруу итгэл хүртэл сонсохоос эхэлж байгаа үстэй. Буруу итгэл хүртэл сонсохоос. Бид нар Библиэд итгэлэн сонсох нь Бурхны үгээс тий. Тэр зөв итгэлийн тухай тэмдэглэж байгаа. Тэгээ буруу итгэл хүртэл бас ингэж сонсохоос ирсэн. За Эхлэл ном руу нар очих юм бол Эхлэл 3:1-ээс 16 дээр тэр ганцхан ямар их сурвалжийг сонсож байна вэ гэдэг нь гол нэг байхгүй. Эхлэл 3:1-ээс 6 Эзэн Бурхныг бүтээсэн аливаа хэрийн зэрлэг амьтдын дотроос могой хамгийн илүү залтай байжээ. Тэр могой та нарт энэ цэцэрлэгт байгаа бүх модны жимснээс идэж болохгүй гэж Бурхан үнэхээр хэлсэн үү хэмээн эмэгтэйгээс асуужээ. Сонсох мэдрэх байгааз тэр эмэгтэй могойд хандаж бид энэ цэцэрлэгт модны жимснээс идэж болно. Харин цэцэрлэгийн голд байгаа модны жимсний тухайд Бурхан та нар үүнээс бүү ид. Бас түүнд бүү хүр. Тэгвэл та нар өхнө гэж айлдсан хэмээжээ. Тэр могой эмэгтэйд та нар ерөөсөө өхгүй. Та нар түүнээс идсэн тэр өдөртөө нүд чинь нэгдэн Бурхан шиг болж сайн мөг мэдэх болно гэдгийг Бурхан мэддэг үлээ гэжээ. Тэ? Мосос яриа л агааз сонсогдоод агааз тэгээд тэр модны жимс нь хүнс болоход шимтэй
амт өгч जैन тийм ээ. Нүд булаам харцанд хэлж जैन тийм ээ. Мэрэгэн ухаантай болгочихмоор сэтгэл хөдлөлийг өгж जैन тийм ээ. Шунал хөдөлгөм сайхан хүслийг төрүүлж जैन тийм ээ. Хүслийг бодлыг төрүүлж जैन. Харагдсан тул тэр эмэгтэй түүнээс авч одоо үйлдэл бүр хийгээд эхэлж байгаа иджээ. Авсан эдсэн хоёр үйлдэл хийсэн. Тэр бас өөртөөгөө хамт байсан нөхөртөө өгч. Тэгээд нөхөртөө өгсөн нөхөр нь эдсэн дахиад үйлдэлтэй тэр ч иджээ. Тэ? Яаж ингэж сэтгэл хөдлөл ажиллаж байгааг харж болж байна үү те? Ив тэнд байгаа тэр модны жимснээс бусад бүх модны жимсийг идэж үтсэн шүү дээ. Жимсний амтыг ив мэдхүү. Мэдэн те. Тэр идсэн бүх жимснийхэнд амтаас илүү юм хүссэн байгаа ч те. Тийм хүсэл төрхөөр тэр амтах шинтэй гэж байна те. Амтах бүр. Амд нь бүр амтгцсан байгаа байхгүй. Бид нар заримдаа ингэдэж шүү дээ те. Нэг хин намайг өнөөдөр санд ажиллаж байгаад нөгөө Бабар Польш явж ирсэн байхгүй. Тэгээ Польш явж ирчихэд ярьж нэг Польшд орсон чинь Монгол олоо нэг санцсан явжсэн юм байна л да. Польшд орсон чинь ингээд хуушур тавьсан байсан гинэ. Тэгэл хараалцтай өө амтлахтаа ингээд нэх гоё. Амтлаад Монгол нөгөө хоньны ч юм өхрийн махтай гоё ингээд хуушур амтлана гэж бодоод ингээд амтлал аваад чихэртэй тэгин чи алюминий файс юм байна. Тэгээд өөр амар гоё юм ингээд тэгээ амтанд нь үсээ бүр хүссэн байсан чи нөгөөдгийн шал өөр юм байсан ингээд яг тэр шиг ингээд амтаар ингээд яг хүслийг төрүүлсэн байгаа байхгүй юу те. За тэгээд нүд булан бас харсан чинь тэнд байгаа жимснүүдээс өөр ч юм уу гоё ч юм уу харагдсан ба шүү дээ. Одоо тэр жимс урж байгаагаад гоё харагддаг энд болчиж боловсарч шууд аваад идмэр санагд тийм. Тэгэд 2 мэдэрхүү тэгээ тэрнээс өмнө сонсохоос нь эхэлсэн байгаа. Сонсохоос нь эхлээд ингээ ихтгэл дээр нь ингээ ажилласан амар ихтгэлтэй тэр могоо ямар гоё хоолоогоор нэлгээ ярьжсэн бол те тэр мэдхгүй тэг. Тэр чинь үнэн гоё харилцан яриа болоод байгаа байхгүй юу? Могоо яриад, ив яриад, могоо яриад үнэн харилцаа. Бид нар чинь юм гоё харилцан ярианд суралцааг байгаа ш. Тэгэхэд үнэн гоё харилцан ярианд тунд ингээ итгэлийг бий болгосон байгаа байхгүй юу? Тэг итгэлийг бий болгож жагаад тэгээд юугаар мэдрэхүүгээр нь мэдрүүлээд тэгээ мэдрэмж тийм ээ сэтгэл хөдлөлийг нь бий болгож жагаад хүслийг төрүүлээд тэг бодлыг тогтоогоод шууд бодол тогтоож шийдвэр гаргаж ш тийм ээ тэг үйлдвэрлэж байгаа байхгүй юу хичнээн олон үйлдэлтэй хийсэн. Тэгээ Адам ч гэсэн ингэж харж исэн те яриаг нь сонсч исэн те жимсийг адилхан харсан яг л адилхан юмнууд Адамын дотор бас болсон байгаа. Тийм учраас тэр адилхан тэр авч ийдсэн байгаа. Тийм. Тэгэхээр энд юу ярьж байгаа тэгээд мэдрэхүү, сэтгэл хөдлөл, хүсэл, бодол, үйлдэл гэсэн дараалалаар яваад байгааз. Тэгэхээр бид нар хамгийн түрүүнд нь сэтгэл хөдлөл захирч сурах хэрэгтэй гэдэг эндээс харах хэрэгтэй. Тэгээ бид нар өөрийнхөө сэтгэл хөдлөлийг захирч чадахгүй ч хүнийхээ захирах гэдэг байхгүй. Өөрийнхөө л эхэлж захирч сурна те. Сэтгэл хөдлөл бол Бурханаас өгсөн зүйл. Бурхан сэтгэл хөдлөлтөй Бурхан биднийг өөрийнхөө дүр төрхөөр бүтээн өгч байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр дүр төрхнийх нь нэг нь бол биднийг сэтгэл хөдлөлтөй бүтээсэн байгаа. Харин бид нар яг тэр Бурханых шиг л тийм сэтгэл хөдлөлтөй байх хэрэгтэй байхгүй юу? Муу сүнс бол тэр сэтгэл хөдлөлийг нөгөө буруу талаас нь сөрөг болгоцсон байж байгаа шүү дээ. Тийм учраас бид нар захирна гэдэг чинь өөхөр тэр сөрөг сэтгэл хөдлөлүүдээс гарч сурах хэрэгтэй л гэсэн үг байна. Тийм ээ. Муу сүнс бол довтлохоо зогсохгүй гэж байна. Харин бид нар тэрийг эсэргүүцэж тэрийг хүлээж авахгүй байх хэрэгтэй л. Одоо бол бид нар сэтгэл хөдлөлөө захирч чадахгүй байгаа нь юугаар харагддаг вэ? Бид нар голдоо зарим нь сэтгэл хөдлөлөө барьцдаг. Ямар ч реакцгүй сэтгэл хөдлөл гарахгүй болчихдог. Зарим нь болохоор сэтгэл хөдлөлөөсөө сул тавьчихдаг байхгүй юу? Зүгээр л
юу л болно зүгээр л ингээд ам нь хамт дуграад идэг штэ. Хачгачаал ойрлол чөчөрдөг тийм хүмүүс. Амар монголчууд уулга алдна гэж хэлдэг те. Тэгээд ингээд яваад идэг байхгүй. Харин эзэн бид нарыг юу ч болж исэн амар тайван бай. Сэтгэл хөдлөлөө захирах гол зүйл байхгүй юу? Юу ч болж исэн айж чөчрөх хэрэггүй. Эзэн хамт байгаа гэдгийг бид нар мэдэрж байгаа бол бид нар тэрийг айж чөчөхгүй байж чаддаг байж. Бид нар сэтгэл хөдлөлөө захирахын тулд биднэрт бас сүнслэг мэдрэх хэрэгтэй байхгүй тий. Биднэрт энэ биеийн мэдрэхүү энэ 5 ийм мэдрэмж байгаа шиг биднэрт 6 дахь мэдрэхүү хэрэгтэй тий. Тэр нь бол сүнслэг мэдрэх байхгүй тий. Spiritual sense гэж биднэрт хэрэгтэй. Энэ бол бид нар ариун сүнсээр авдаг зүйлүүд тий. Бид нар ариун сүнстэй байхад сүнслэг мэд. Ариун сүнс бид нарыг ийшээ очиж болохгүй тий. Тийшээ яв, ийшээ яв гэдгийг биднэрт ингэж яг өгдөг байгаа. Бид нар олон гэрчлэлүүдээс бид нар яг мэдэрдэг тий. Тэр энэ сүмд оч тий. Энэ сүмд битгий оч гэдгийг хүртэл хэлдэг байгаа. Тэгэхээр бид нар сүнслэг мэдрэхүүгээ яаж хөгжүүлэх вэхээр бурхантай харилцах харилцаагаар л хөгжүүлнэ. Бурхантай харилцаатай байх юм бол бид нар тэр сүнслэг мэдрэхүү маань хөгжөөл гэнэ гэсэн үг тийм ээ. Энэ. За сэтгэл хөдлөлөөс дараа нь бидний хүсэл бий болдог тийм ээ. Тэр зөв хүслээ бий болгохын тулд бид нар эзний хүслийг л мэдэх хэрэгтэй тийм ээ. Манай чуулганы нэр юу вэ? Эзний хүсэл тийм. Эзний хүслийг л бид нар мэдэх хэрэгтэй байдаг. За түрүүн яг эзэн хэлсэнтэй эзэн бид нарыг сэтгэлийн амар амгалан дотор бай. Сэтгэлийн амар амгалан дотор байвал бид нар бүхий л материаллык болоод сүнслэг өрөөлүүдийг авнаа. Эрүүл байнаа гэдэг ингэж хэлсэн байж байгаа. Тий, саяхан нэг Монгол сэтгэл судлаачийг сонсч байсан чи тэр ингэж яриад байгаа. Маш их стресстэй хүмүүс ирж байна. Тэр стресс дандаа айцыг бий болгож байна гэдээ яриад байгаа байхгүй юу? Бидний хувьд бол тийм биш. Тэ? Айцаас стресс үүсдэг байхгүй юу? Тэ? Айц гэдэг бол тэр сэтгэл хөдлөлөөр бий болсон биш нөгөө мэдрэхүүгээс үүссэн бидний нэг сэтгэл хөдлөл гэж байгаа шүү дээ. Айц, уур уцаар энтрээд маш олон сэтгэл хөдлөлүүд байж байгаа. Тэрний нэг шүү дээ. Тэр сэтгэл хөдлөлүүд чинь зөв захирагдахгүй байснаасаа болоод тэр айцууд хуримтлагдчих чад хүмүүс стресст ордог байхгүй юу? Тэ? Одоо өвчтөн хүн чинь идэвхгүй ах гэсэн айцууд нь хуримтлагдаад байдаг тийм ээ. Муу юмд өртөөд ахаараа дахиад муу юм болчихгүй гэсэн айцууд ингээ хуримтлагдаад стресст ордог шүү дээ. Тэгшин сэтгэл судлалын тэр шинжлэх ухаан хүртэл зарим юм ингээ буруу тайлбарлаж байгаа байхгүй юу те. Тэгэхээр бид нар Библийн дагуу яг юу гэж тайлбарладаг гэдгийг бид нар байн ойлгож явах хэрэгтэй байдаг те. За Яков 1:21-т тиймээс та нар бүх бузар байдал хорон санааныхаа бүх үлдэгдлийг хайж өөрсдийн чинь дотор суулгагдсан үгийг даруйхнаар хүлээж авахтун. Тэр үг та нарын сэтгэлийг аврах чадвартай гэж. Тийм ээ. Тэгэхээр бид нар тэр цэвэрлэгдсэн газараа юугаар дүүргэх нь? Үгээр дүүргэнэ. Тэр үг л бидний сэтгэлийг аврах чадвартай гэж. Тийм ээ. Тэгэхээр бид нар өөрсдөө тэр бузар байдал хорон санааныхаа үлдэгдлүүдийг хайж гэдэг. Энийг бол бид нар итгэл чөлөөлтөөр хийн, гимшлэр хийн, татгалзлаар хийн тийм ээ. Тэгээд дараа нь үгийг хүлээж авна. Тэр үг яадаг сонсохоор тэр бид нар мэдрэхүүгээрээ тэр үгийг хүлээж авах нь шүү дээ. Заримдаа бүр бид нар ингэж зөвлөдөг. Библийг чангаар уншиж хэлдэг байхгүй юу? Яагаад чангаар уншиж байгаа юм гэхээр бид нар ингэж чангаар уншихад бидний амаас гарсаг бидний чихэнд очиод бидний сонсох мэдрэхүүгээр буцаад бидний зүрхэнд ирдэг байхгүй юу? Ойлгохгүй зүйлүүдээ бид нар тэгж ойлгодог тийм. Тэгэхээр энэ маш чухал зүйл. Тэр бурхан болвол
тэр одоо цэвэрлэгдсэн тэр зүрхээ хамгаал гэдэг байгаа байхгүй тийм. Юуны түрүүнд зүрхээ хамгаал тэндээс амийн булгууд гардгаа гэж хэлээд байдаг ш тийм ээ. Тэгээд яагаад бас зүрхээ хамгаал гэдэг төгөөл тэр сэтгэл хөдлөл зүрхэн дотор бий болдог байхгүй. Айцсан хүмүүс дандаа тэгдэг. Бүр зүрх дэлсчлээ гэдгээд итгэвчтэй. Тэгэхээр тэр сэтгэл хөдлөл зүрхэн дотор бий болдог байхгүй юу. Тэгээд бид нар бол яах ёстой гэвэл зүрхээ даруй зөөлөн болгодог. Зөөлөн болгож өөлждөг. Яков 3:14 дотор харин хэрэв та нар зүрхэндээ хорсон атаархал ба хуваа ичээсэн зоригтой бол бүү бардам үнний эсрэг бүү худал яригч. Бидний тэр буруу сэтгэл хөдлөлөд биднэрт буруу хүсэл төрүүлээд буруу бодол төрүүлээд бид нар буруу зоригтой болчихдог байхгүй юу. Түрүүний Саул хааны жишээгээр хардаа. Өөр тэр сайхан малуудыг авах гэж бодсон шүү дээ. Тэнгүүтээ худлаа би эзэн тахил өрөх гэсэн юм аа. Тэгснэ ард түмнээс би айсан юм аа. Саул хүмүүсээс айдаг байсан л та. Тэгтээ тэгсэн чи өөрийнхөө тэр худлаа тэр атаарсан тэр юмд шундаг сунал гэдэг вөхөр хүнээс илүү юмтай байхын тулд те хүнд атаарсан та тэр илүү юм руу хүмүүс шундаг гэж байгаа штэ. Тэгээд тэр өөрийнхөө зорилгыг одоо худлаа өгөр ингээд зөвтгөж байгаа байхгүй юу. Тэгээд энэ бол үнний эсрэг худлаа ярьчихж байгаа болж байгаа те. Тэгэхээр ийм юмнууд битгий хийж аваарай гэдэг. Яг л өөрийн алдаа болвол шууд л өөрөө бурууг хүлээж сурах хэрэгтэй байдаг. Тэгээ Адам Ив хоёр бас тэгсэн шүү дээ. Адам юу гэсэн? Таны өгсөн энэ эмэгтэй намайг юм руу. Ив юу гэсэн? Могой намайг тэгсэн. Яг үнэн чанартай эсвэл өөрсдөө л хийсэн зүйлүүд байж байгаа шүү дээ. Бурхан өмнө нь бол өгөө өгсөн байж байгаа тийм ээ. Энэ модны жимснээс л битгий идэг. Өөрсдөө дуулуургаанд. Тэгэд ийм юмыг бид нарыг бас битгий хийгээч гэдэг. Бид нар заримдаа миний юм муу яваа маань одоо манай нөхрөөс л болж байгаа, манай авгаагаас л болж байгаа. Тэ? Манай хүүхдээс л болж байгаа. Тийм юмуд байгаад бусад руу ингэж чих гээд байдаг те. Би ийм яваа маань миний багшаас л болж байгаа. Тэ? Тэр багшаас болж байгаа, энэ багшаас болж байгаа ч гэдэг юм уу. Тэгэх гэдэг тийм ш. Дандаа өөрөөсөө бол тэрийг ойлгох юм бол бидний зүрх даруй болдог байгаа. Хүн рүү чихээр л бардан болдог байгаа. Тийм. За Илия иш үзүүлэгч байхдаа 850 хуурамч иш үзүүлэгчийг алсан байхгүй юу? Тийм ээ. Тэгээд тэр үйлчлэлээ хийчээд бууж ирэхэд нь Изабель хатан Илияг аландаа гэж занал хийсэн байхгүй. За тэгээд тэр занал хийсэн үг Илиягийн чихэнд хүрэнгүүд яасан? Илия шууд айсан байхгүй. Тэр үгнээс тэгээд айгаад Илияас зугтсан те. Зугтаад хэдэн хоног явснаа ч мэдэхгүй. За зугтаад явж яхад нь тэгээд тэр зугтаж явж байхдаа Илиягийн дотор ямар бодол төрсөн гэхээр би эзний иш үзүүлэгчдээс ганцаараа үлдсэн. Тэгэл намайг алах гээд байна гэх тийм бод. Тэг бүр цөхөрцөн явж байхад нь бурхан юу гэсэн? Илия чи энд юу хийж явж байгаа юм бэ гэж асуусан баг. Тэгээд бүр ядарсан тэрнээс олоод ядарч тэг биеийг нь тэнхрүүлээд тэр шуугаар хооллож ундруулаад агууд байлгаж хагаад тэгээд бүр шин даалгавар өгдөг те 4 шинэ үйлчлэл өгöd гаргадаг. Тэгээд хэлдэг те өөр 7000 иш үзүүлэгч амьд байгаа. Тэг энэ бол муу сүнсний дайралт яаж ирж байна те? Тэр Изабеллэр дамжуулаад тэр муу үг ирэхэд тэрийг шууд ингээд хүлээж аваад тэгээд цааш нь ургуулan бодоод би ганцаараа үлдсэн энэ төр гэд ингээд явчихж штэ. Тэгээд тэрнээс олоод ингээд биеийн мө ядраад те. Хүмүүс ч угаасаа л хаалх зоригтой юм ч те. Тэгээд цөцгөлж явж хагаад
Тэгэхэд бурхан яриад босгоод гэсэн чинь бурханы хувьд бол Илиягийн үйлчлэл дуусаагүй байсан байхгүй. 4 үйлчлэл хийгээд тэгээд дараагийнхаа үнийг босгоод тослогоогоо дамжуулаад тэгчиж тэгээ эзэн бүр дээшээ тэнгэр рүү авч гисэн. Тэгээ хөлөө хөш. Дээшээ авч гисэн байдаг. Тэгээ муу сүнс бол ингээ хүнийг эхлээд яадаг ганцаардуулдаг байхгүй юу? Ганцаардвал яг нэг айхтай хүн дандаа ганцаарддаг. Сүмээсээ зүхтдэг, гэрээсээ зүхтдэг, найз нараасаа зүхтдэг, ээж аваасаа зүхтдэг, дандаа зүхтдэг, ганцаардалд ордог байхгүй. Нэг өрөөнд ороод төгчдөг, ганцаараа нэг л дууг дахин сонсоол байх юм уу? Янз бүрийн тийм сонин үйлдэлүүд хийж эхэлдэг байгаа байхгүй юу? Одооны хүүхдүүдийг амтчгүй болчих дандаа хар уцамсаал, хар нүдний шил зүгээл, хар татиу хийлгээл ингээл тийм юм болоод айгүй амтчгүй ганцаардж байгаа шинж чанар хардаг. Зарим хүмүүс шууд тэр өрөөсөө гараад хоомлес болоод явчихдаг юм. Тийм зүйлүүд бол маш байдаг. Муу сүнс ингээ хүнийг тасалж аваачиж жагаад тэгээд цөхрөлд оруулаад тэгээд устгаж алдаг байхгүй юу? Тийм зүйлүүд дандаа. Тэгэд жишээ нь бол Илияд Петр дээр бас юм байсан тийм ээ. Есүс яг өөх тухайгаа ингээд ярихад Петр тийм өөхлөөс айдаг сүнстэй байсан байгаа байхгүй юу? Тэгээ яг Есүсийг алуулна гэдээ ярихад айцсан Тэгээд айсандаа юу гэсэн? Таныг бид нар алуулахгүй, таны өмнөөс бид нар өөхнө гэл. Бусад дагалдагчид нь хүртэл бид нар ч гэсэн бас тэгнэ мэгнэ гэл Тэгсэн чинь үнэн чанартай яасан гэсэн чинь 3 удаа урвдаг ш тийм ээ. Иесус 3 удаа урвна гэж хэлдэг. Тэгсэн чинь тэрнээсээ болоод урвснасаа болоод айгаад Петр зугтцсан тийм Петр хаашаа явсан мэдэгддэггүй ш. Тэгээд ямар ч загалмайн дор зогсоогүй. Загалмайн дор ганцхан Иохан эмэгтэйчүүдтэй байжсэн тийм. Хаашаа явсан мэдэхгүй. Мөсөөс ингэ таслаа явсан. Харин амьсныхан дараа харин Петр хаана байдаг? Дагалдагчтай хамт байдаг байхгүй юу? Тэ? Буцаад ингээд хүрээд ирсэн. Петр гимшээд хүрээд ирсэн байхгүй юу? Тэгээд дараа нь Иесус Петрийг сүмийн анхны пастраар томилдогчтой миний ондийг тэжээ, миний ургыг тэжээ, миний ондийг хариул гэд анхны пастор болгож томилдог гэж байна. Тэгэхээр энэ Илия Петр хоёр бол гимшээд буцаад хүрээд ирсэн байна тийм. Зүрхээ зөөлн даруу болгоод хүрээд ирсэн байна. Тийм учраас дараагийнхаа үйлчлэлүүдийг ингээд аваад явсан байна. Тэ Саул хаан бол ерөөсөө тэгээгүй байна тийм. Адамын хоёр ерөөсөө тэгж гимшээгүй тийм. Тийм учраас хүн төрлөختөн дээр тэр нүглийг авчирсан байдаг. Тэр хамгийн аюултай зүйл бол юу гэхээр өөрсдийнхөө тэр сэтгэл хөдлөлийг зөвтгөх хамгийн аюултай байж байгаа байхгүй юу? Илия Петр хоёр бол айснасаа болоод ингэжтэй тийм юмнууд яриаггүй те. Дугуйл эзний өмнө ингэчихжээ гэл. Тэгсэн чинь Адамын хоёроос юм гэхээр шууд хажууд хөндлөнгийн хүмүүс буруутгасан байж байгаа тийм ээ. Тэгэхээр бидний сэтгэл хөдлөлийг бол бурхан ойлгоно. Яг бол бурхан өөрөө сэтгэл хөдлөлтэй. Тэ. Муу сүнс ч гэсэн бас сэтгэл хөдлөлтэй шүү. Муу сүнс чөлөөлөлт хийхэд хүмүүсээс гарахт нь сэтгэл хөдлөлүүд нь харагддаг тийм. Зарим нь ойлуулдаг, зарим нь хашгирдаг, зарим нь чимээгүйгээр авчдаг. Тэр сэтгэл хөдлөлүүд нь тэгж харагддаг байхгүй юу? Хүмүүсийн хийж байгаа тэр зуршлуудаар ч гэсэн тэр муу сүнсний төд бас харагддаг тийм. Тэгэхээр бид нар ямар сэтгэл хөдлөл зөв бэ гэдгийг л бид нар таних хэрэгтэй. Тэгээд зөвч байсан, бурууч байсан сэтгэл хөдлөлтөд удирдуулж болохгүй. Тэ? За яагаад удирдуулж болохгүйгээр нэгдүгээрт нь сэтгэл хөдлөл биднэрт бүрэн дүүрэн зураглал юм тодорхой зураглал өгдөггүй. Энэ дээр нэг
нэг ийм жишээ нэг пастор ярьжсэн. Нөгөө Джеймс Добсон гэдэг нөгөө хүүхдийн үйлчлэл хийдэг пастор байдаг шүү дээ. Тэрний ээж аваа хоёр нэг удаа шөнө унтчихт нөгөө гэрт хаалган дуурсан юм байна л да. Тэг гэрт нь өхөн орж ирэх гэж байна гэж бодоод эхнэр нь амар хурдан буугаад нэг дотор талынхаа хаалгыг очоод дарсан юм байна л да. Дараад гаднаас хүн орж ирдэг дотор хаалгаал тэглээд аваа гэж. Тэгсэн чинь нөхөр нь буугаад нөгөө талаараа гараад тэр хаалганых нь нөгөө бариул дуурайд хар тэнд хүн орчлоо гэж бодоод нөгөө авгаагийнхаа дарж байгаа хаалгыг очоод онгойлгох гээд ингээд ирсэн чинь онгоож өгөхгүй чи авгаа нөгөө сүултээ аргагүй дийлдээд нөгөө тэгээ цаашаа ингээд цогтцсон байл та тэг чи нөхөр нь онгойлгоод ирсэн чи хин ч байхгүй тэгчээд хоёулаа дараа нь тэрийг ингээд ярьжсэн хоёулаа айснасаа болоод нөгөө буруу сэтгэлүүдэд автаад өгч байгаа үед хоёулаа биеийнхээ эсрэг юмнууд хийц дараа нь уучраа ойлгоод тэгээд ярьжсэн яг ийм сэтгэл хөдлөлүүд яг ийм маягтай юмнууд болдог гэдгийг тэр жишээгээр ингээд ярьжсэн байхгүй. Тэг бид нар ч гэсэн сэтгэл хөдлөлөөс юмудаа утгаад дандаа буруу юмуд хийсэн байдаг гэж байгаа тийм. За сэтгэл хөдлөл бол дандаа бас харамсал, харуусал руу хөтөлдөг тийм. Яг л сэтгэл хөдлөлөөрөө бид нар яаран амлцдаг. Сая 5 дахь өдрийн хичээл дээр бид нар тангараг тавьдаг тухайнууд ингээд үтсэнтэй яаран амлцдаг. Тэгээд хэлсэнтэй хүрээгүүдээ дараа нь ингээд харамсдаг байж байгаа тийм. Тэн дээр нөгөө нэг юуны жанжны тухай ярьсан шүү дээ. Ядалтандаа ингээд баярлахтаа би намайг огтж авч ирсэн хамгийн ихний хүнийг би бурханд өргөнө гэд хэлсэн чинь охин нь ухтаад ирсэн тийм. Тэгээд охиноо бурханд өргөхөөс өөр аргагүй болсон. Тэг чи бурхан ерөөсөө тэр амл гэж хэлээгүй тийм. Тангараг тавьж хэлээг багт. Өөрөө ингээ яаран амлцсан. Тэрнээсээ олгоод нөгөө охин доо чи яах гэж гарч ирвдээ гэд. Тэгээд охин аавынхаа амлалтыг биелүүлэхийн тулд яасан. За би нэг 2 сар найз нартайгаа хамт явж байгаа дэрээ тэгээд намайг өргөөрөө гэж. Тэгээ охиноо өргөдөг шүү дээ. Тийм харамсалтай юмнууд руу хөтөлдөг байгаа байхгүй. Тэгээ бид нар баярлсандаа эсвэл айсандаа, ууралсандаа тэг янз бүрийн юм яарад нэг юм хэлцдэг байгаа байхгүй. Тэгээ тэрэндээ дараа харамсах болдог. За тэгээ сэтгэл хөдлөл бурхны өрөөлийг авахд саад болдог. Одоо жишээлбэл нөгөө цөлийн замаар Израильчүүдийг удирдах тэр Израилийн эхний үеийнхэн өлсөж чадахгүй тий. Тэр бурхан бол тийм их өлсгөөгүй шүү дээ. Тэр нэг нь 11 хоногт тулч газар исэн байхгүй. Тэгсэн чи тэр өөрөөсөө гомдлоод юу яснасаа болоод 40 жил туулдаг шүү дээ тий. Хүмүүс зүгээр алхаж яваад 11 хоногт туулна гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь 40 жил тэр ягаад гэсэн чи бурхан руу харж гомдлоо, Мосег ховлоо тий. Тэгээ сүнслэг өдөртөгчтэйгээ эсрэг дандаа гомдол ярьдаг. Тэгээд исэн байхгүй юу. Тэгээ бурханы өрөөлийг авч чадахгүй. Тэгээд яасан хариуд нь юу болсон? Эхний үеийнхэн бүгдээрээ тэр амлагдсан газар руу орж чадах хүнд өгсөн шүү дээ. Тэ? Хоёр дахь үеийнхэн орсон байдаг. За сэтгэл хөдлөл нь бид нарыг дараагийнхаа сэтгэл хөдлөлийг хүлээлгэхэд байдаг тийм байдал оруулцдаг тийм ээ. Тэгээ тэрнээс болоод хүмүүс амархан урам өгөртэй амархан гоо. Одоо бид нар итгэгч биш байхдаа юу гэдэг чинь. Одоо манай гэрт бол яг нэг ийм юмнууд болдог байсаа би яг зөвхөлтөө ойлгосон байхгүй. Бид нар ингээд айгүй олуулаа. Тэгэл ийм нэгдэлтэй юм. Гэхдээ ээж зангиддаг байсан байгаа байхгүй юу? Ээжээр зангидсан тийм ийм нэгдэлтэй байсан байгаа байхгүй. Тэгээ заримдаа ингээд хоорондоо ингээд амар муудалцчихдаг. Муудалцахаараа бид нар ингээд бүгдээ айгүй төргөн ууртай. Амаар айгүй хүүг хэлдэг би юм лүгэ. Тэгэл айгүй хүүг хэлдэг байхгүй юу? Тэгчэл хэлснийхаа дараа гимшээл дув дугуй болчдөг. Манай гэрхний байдлыг тиймээс бүгдээрээ дув дугуй. Тэгэхээр нөө сэтгэл хөдлөлүүд ерөөсөө захирч яж дув дугуй болоод дотор ингээл гимшээд тэг буруухан үлээгээд уучлахгүй ерөөсөө сураагүй. Айгүй бардан биеиндээ. Тэгсэн мөртлөө ингээл гимшээл
яг тэр үед биднэрт нэг юм тохиолддог байсан байхгүй юу? Хэн нэг нь өвддөг. Эсвэл манай хамаатны хэн нэгэн нас ордог. Тэгээ тийм өвдөж ядгүй. Бид буцаад нэгддэг байсан байхгүй юу? Тэгэл эмнэлгийн нэг өрөөнд бүгдээрээ цуглардаг юм уу? Эсвэл нэг хэн нэгний оршуулгатаар цуглардаг тийм. Тэгээ бид нар одоо муудалцах юм бол ямар нэг юм болно гэдэг юм хүлээлттэй болцсон байхгүй юу? Тэгээ сүлдө муудалцахаасаа айдаг. Эсвэл муудалцсныхаа дараа одоо нэг хүн өвдөхгүй нэг хүн өөх юм байна гэдэг. Яг муу сүнс ингэж ийм муу сэтгэл хөдлөлийг биднэрт бий болгоцсон байсан байхгүй юу? Энийг би бол сая 2-3 жилийн өмнө би энийг ингэж ойлгож авч байсан. Харин одоо итгэвч хүмүүс бол бид нар бол ингэхгүй те. Хүмүүс яг ийм юмнаас болоод мухар сүсэгт аяг хордог те. Энэ хувцсыг өмсөхөөр надад дандаа муу юм тохиолддог ч гэдэг юм уу. Тиймэрхүү юмнууд ингээд мухар сүсэг хүртэл хүмүүс суудсан байдаг байхгүй юу. Тэгэхээр муу сэтгэл хөдлөлүүд ингээд хүлээгээд байдаг. Тэгэхээр тийм учраас бид нар ерөөсөө сэтгэл хөдлөлүүдэд ерөөсөө өвдөгдөж болохгүй. Гэхдээ харин ийм сэтгэл хөдлөх хүчтэй ч гэсэн үнэн илүү хүчтэй байхгүй юу? Тэ? Бурхны үг илүү хүчтэй. Тэгээ бурхан юу гэж хэлсэн байдаг вэ гэхээр та нар үннийг хүлээж авахд үнэн та нарыг чөлөөлнө гэж хэлсэн байдаг. Бид нарыг энэ дээр чөлөөлөх юм л ерөөсөө. Тэгээ үнэн ирэхэд бол бидний сэтгэл хөдлөл өөрчлөгддөг. Тэ? Одоо бидний сэтгэл хөдлөл бурхны үгийг хүлээж авахд өөрчлөгддөг байна шүү. Тэгэхээр нөгөө энэ хуудасныг бид нар энэ ард наагаад нэлээд сар болж байгаа. Тэгээ 10 сард Норт Каролинагаас манай 3 хүчлээд ирэхэд бид нар энийг энэ бол сэтгэл хөдлөлийг бурхны үгээр өөрчлөхөд хэрэгтэй гол үгнүүд энд байж байгаа байхгүй юу? Та нар энэс нэгийг аваасаа гэж боддог. Юу? Бидний гол үннүүд бол юу гэхээр бурхан намайг хайрлсан. Тийм ээ? Бурхан намайг хүлээж авсан. Бурханы хувьд би үн цэнтэй. Бурхан намайг хамгаалсан. Би хамгаалтын дор гэсэн. Энэ үннүүд байхгүй юу? Муу сонснууд бол яг энэний эсрэг юмуд. Тэгээд энд ишлүүд нь байж байгаа. Яг энэ сэтгэл хөдлөлийн эсрэг зогсох ишлүүд нь энд байж байгаа байхгүй юу? Тэгээд та нар энийг хэрэгжүүлэхэд маш хэрэгтэй зүйлүүд байгаа. Тэгэхээр муу сонснаас ирж байгаа сэтгэл хөдлөлүүд бол яаж гэдэг. Чи одоо яг бууж гэдэг. Харин үнэн бол юу гэдэг вэ гэхээр битгий бууж өг те. Яг бол чи бурхны хүүхэд. Чи хайрлагдсан. Тэ? Чи хамгаалагдсан. Чи бол миний хувьд үнцэнтэй миний хүүхэд гэж эзэн дандаа хэлдэг биднэрт. Тэ? Тэгэхээр энийг бид нар ойлгож хэрэгтэй. Бурхан биднийг хүлээгээд авчаад байхад тэ муу сонс юу юм бэ, тийм ээ? Энийг бид нар ойлгох хэрэгтэй байдаг тэ. Тэгэхээр сэтгэл хөдлөлөө удирдахын гол зорилго нь юу юм бэ гэхээр бид нар өөрсдийнхөө амьдралын зорилго тэр үр дүн дээрээ төвлөрч чаддаг болоход байгаа байхгүй юу? Тэ? Бид нар өнөөдөр энэ сөрөг сэтгэлийг хүлээж авахгүй байснараа миний амьдралд өөрчлөлт гарна гэж бид нар мэднэ, тэ? Бид нар бурхнаас ирсэн эерэг сэтгэл хөдлөлийг хүлээж авахаараа бид нар бидний амьдралдаас өөрчлөлт гарна гэдгийг бид нар мэднэ, тэ? Хоёр өөрчлөлт нь хоёр өөр. Нэг нь сөрөг, нэг нь эерэг өөрчлөлт. Энийг бол бид нар. За тийм учраас бид нар сэтгэл хөдлөлөө захирж сурах хэрэгтэй юм байна. Тэгээд дараагийн номлуудаар бид нар сэтгэл хөдлөл бид нар дээр ерөнхийд нь байдаг сэтгэл хөдлөлүүдээр ярих болно. Жишээлбэл уур байж байгаа тийм ээ. Уурнаас яаж салах вэ? Айдснаас яаж салах вэ гэдэг юм. Ийм юмнуудаар бид нараас тодорхой ярилцах болно. Тэгэд бид нарт сэтгэл хөдлөлүүд өгсөн бид нар эзэнтэй талархъя. Харин бид нар тэр зөв сэтгэл хөдлөлийг хүлээн авч яг үннээр сэтгэл хөдлөлөө захирч сурцгаая. Эзэн талархаж байна. Үнэхээр их талархаж байна эзэн. Та бид нарыг өөрийнхөө дүр төрхөөр бүтээгдсэн.
таны дүр төрхөөр бүтээгдэхдээ бид нар сэтгэл хөдлөлтэй, оюун ухаантай бүтээгдсэн таны дүр төрхөөр бид гайхамшигтай, үзэсгэлэнтэй бүтээгдсэн эзэн. Харин бид нарыг тийм биш гэж хэлж байгаа. Муу сүнсний эсрэг зогсох хүч чадалтай бид нарыг болгож өгч байгааг талархан залбирч байна эзэн. Эзэн танд талархаж байна. Үнэхээр их талархаж байна. Өнөөдөр бид нар таны талд тантай хамт зогсохолно, муу сүнсний эсрэг зогсохолно, сөрөг сэтгэл хөдлөлүүдийг бид нар зайлуулах болно. Эерэг сэтгэл хөдлөлүүдийг бид нар хүлээн авах болно. Сэтгэл хөдлөлүүдээ бид нар удирдах болно. Үннээр таны үннийг бид нар хүлээн авч үннээр бид нар чөлөөлөгдөх болно гэж эзэн Есүс Христийн нэрээр тунхаглан залбирч байна. Аамен. За нэг зураг бид нар бас харуулчих. За энийг та нар харж байна те. Бид нарыг итгэж болохоос өмнө бидний олон үед те та нар тэнэг гэж хэлсэн те. Өвөө манд тэнэг гэж хэлжсэн байж магадгүй өөгөх юм нэ. Дараа нь аав ээж үеийнхэн маань чи бол тийм сайн биш ээ, сайн амтэн биш те гэд тэгж хэлжсэн байж магадгүй. Загинжтай хүмүүжүүлж байгаа арга нь харин бид нар бол тэднийг хүлээж авахгүй тий итгэлийнхаа бамбайг бид нар барина. Тэгээ бид нар хүүхдүүдэд хүмүүжүүлэхдээ юу бид нар чамаар бахархаж байна гэж хүмүүжүүлнэ тий. Тэгээ хүүхдүүд нь өөрийнхөө хүүхдүүдийг яаж хүмүүжүүлэх вэ? Эзний үгэн дотор хүмүүжүүлнэ. Тэгээ энийг таслах ёстой хүмүүс нь бид нар энэ үеийнхэн шүү. Энийг бид нар ойлгох хэрэгтэй тий. Бид нар үе удамд дамжиж ирсэн хараалуудыг тасалж, үе удамд дамжиж ирсэн тэр гэмтэл бэртлүүдийг бид нар өөрсдөөсөө зайлуул. Энэ дотор бид нар зогсох ёстой шүү гэж хэлээ. Энэ их гоё утга учиртай зураг байгаа юм шүү. За тэгэхээр итгэл чөлөөлөлтөд өдөр болгон хийгээрэй.